Миний яриа танд юу нийлэгтэй байдаг юм бэ? 268,000 тонн мөс сулгаарсан биш үү? Цагдаа ясна да. Энийхтэй юу? Ерөнхий сайд нь яриад байна. 268,000 тонн мөс хэдэн шигэр машин болохыг та нар мэдэх үү? Энэ хүн ихнэр хүмүүсийнхээ нэрдээ телевизээр болтол би ямар ч хөрөнгө байхгүй, би түрээсээ байранд амьдардаг гэсэн үгтэй ихнэр хүмүүсийнхээ нэрдээ 17 байшинтай байна гэж мэдээлэл ирээд байна шүү дээ. Энийг би шалгаж болохгүй учраас би шалгадаг байгуулалт нөхөх гээд байна шүү дээ. Өмнө нь өргөдөлтөд хариу өгөхгүй шүү дээ. Миний өгсөн өргөдөлтөд хариу өгөхгүй. Тэгвэл нэмж орчин хөвчөн сайд болохгүй шалгаж болтгүй юм уу?